Эрхэм үзэгчдийнхээ үдшийн амар амгалан айлтгая. Та яг одоо UBS телевиз дээр сайн нэвтрүүлгийг хүлээн авч үзэж байна. Өнөөдөр нэвтрүүлгийн маань хомирт өргөцсөн хүндтэй зочдод танилцуулъя. За Монгол Төрийн Ёслолын албанд нэгэн мөчлөгөөс илүү хугацааг зориулан ажилласан Монгол улсын ахмад дипломат Чулууны Бачаргал мөн Монгол Төрийн Ёслолын албаны дарга Хишиг даваагийн Жанцан өргөдөрсөн байна. За баяр хүргэе. Баярын мэнд хүргэе. Сайхан зусж байна уу? Сайхан зусж байна. Сайхан зусж байна. Сайхан зусж байна. Юуны өмнө их баярынхаа өмнө ингэж уулзж байгаа их баяртай байна. Одоо монголчууд ярьдаг ирэх жилийн наадам холвайндаа гэж ярьдаг. Тэр наадам маань одоо хаяанд ирлээ. Жилийн наадам маань хаяанд дулаад ирж. Тэгэхээр энэ сайхан баяраа сэтгэлийн хандлал цэнгэн наадах ёстой. Тийм учраас бид энэ баярыг бол төсөн ядан хүлээж үйдэг баяр учраас бүгдээрээ их баяртай байгаа. Баяр наадмыг зохион байгуулах үндэсний хороо инх төвчин дарга Монгол Улсын шадар сайдаар ахлуулсан үндэсний хороо буюу нь бол өнгөрсөн жилийн наадмаас хойш бэлтгэл ажилдаа орсон гэж хэлж болно. Миний хувьд бол баяр наадам зохион байгуулах хороонд ажиллахын гадна баяр наадмын салбар хороо буюу ёслол үйлчилгээний салбар хороонд бас ажилладаг. Ингээд энэ чиглэлийнхаа дарга бэлтгэлээ хангаад ажиллаж байна. За тулгар төр байгуулагдсны 2227 жилийн ой тохиож байна. Тэгэхээр Монгол улс төр байгуулсны 2000 гаруй жилийн түүхтэй гэж бодохоор төрийн ёслол дэг жаяг гээч зүйл бол бас төдий хугацааны түүхтэй байж таарах гэдэг юм тийм үү. Тэгэхээр таны хувьд бол бас энэ албанд олон жил зүтгэснийх мөн дээрэс нь ном олонтаа бичсэн ирээдүйд энэ албыг авч явах хүмүүс одоо магадгүй сурах хүчиг те мэдэж харах зүйл нь бэлтгэж байсан хүний хувьд судалж ирсэн их олон зүйл байгаа. Ер нь Монгол түүх шаштрт ер нь энэ яг дэг ёс Монгол ёслол гэж хум юу гэдгийг бичиж үлдээсэн зүйл байдаг болоо та бас зах зохиосон дурдаач. Монголын төр ёс гэж бид яриад байгаа. Тэгэхээр зүгээр би ёслол энэ салбарт олон жил ажилласан ёслолын чиглэлийн ажлыг зохицуулж ирсэн хувьд энэ төр бол ер нь төрт ёс биш ёст төр юм гэж бодоод байна. Ёслол хүнд итгэлтэй ийм төрөл байж ээж одоо түмэн олноороо хүндэтгэгдэж төрийнхөө сүлдэнд залбирэн тахиж байдаг. Тэрнийгээ сүслэн биширч түгээр юм бахархаж байдаг ийм л төр байх ёстой гэж боддог. Тэгэхээр энэ төр бол бидэнд уламжлж ирсэн одоо бидэнд олдоод байгаа түүхээс үзэхэд одоо бид бол хүн нүүгийн үеэс гэж яриад байгаа. Тэрнээс өмнө төргүй байсан ч юм биш. Гэхдээ энэ төр ёс гэдэг бол ерөөсөө дэлхийн түүхээс аваад үзэхэд овгийн байгууллал анх буй болсноос эхлээд энэ төр ёсны суурь тавигдсан гэж үзэхээр юм байлээ гэж байна. Овг омог гэдэг нэртэй зэрэг тэнд захирагч байгаа. Тэр захирагч бол одоо тухайн омгийнхоо тэргүүний хувьд өнөөдөр ард түмнийхэн тэргүүн удирдагч нь болж ингэж явсан. Тэрнийхээ зан үйлийг дагаж тэр омгийнхоо удирдагчийг тахиж шүтэж дээдэлж явснаар энэ төрийн үүсэл бий болсон юм байна гэсэн ийм гаргалгаа дэлхийн энэ төрч ёсны түүхэнд бичигдсэн байдаг. Манай эртний өмнө 209 онд модун шаны нүүдэлчдийг нэгдгсэн эзэнт гүрэн байгуулсан Төв Азийн нүүдэлчдийн түүхэнд асар их ач холбогдолтой үйл явдал болсон. Өмнөөчүүд хар шараас хянганы нуруу хүртэл байгаль далайгаас цагаан хэрэм хүртэлх өргөн үүдэм нутаг буюу өнөөгийн Монгол улс саатны амьдран байгаа газар нутаг дээр нүүдэлчдийн анхны тулгуур төрийг байгуулжээ.
Одоо бид хамгийн их боловсронгүй болсон төрийн ёслол хүмүүгийн үеэс бой болсон байна. Тэмдэглэж үлдсэн ялангуяа хятадын их сурвалжуудад ийм ёс жаягийн талаар одоо судлаачдын бүтээлүүдэд их дэлгэнгүй тэмдэглэсэн байдаг л да. Ялангуяа судлаач соёлын гавь сэтгэлтэн Янбаатарын тэр хүмүүгийн соёл ийм өв гэсэн тэр ном тэгээд тэр судлаач хүний олж мэдсэн одоо хуулиа хааны түүхтэй холбогдуулаад ингэж бичсэн юм надад үзэж. Манай төрийн ёслол хүндэтгэл гэдэг бол үнэхээр гайхалтай юм зүйл байсан мэдэгдэж байгаа. Тэгэхээр би яг түрүү сайн хэллээ. Ном дөрвиж бичдэг хүн гэж би бичээд үтээгээд байсан юм бол их ариун биш. Гэхдээ зүгээр ганц нэгэн зүйлийг бичиж үлдээж байгаа. Эндээ бол бас энэ түүхэн баримтуудыг дурдж, хойч үе бас уншиж, судалж үзээсэй гэсэн юм зорилт тавиад явж байна. Монгол төрийн одоо үе уламжлал өөрийн гэсэн нэг тийм онцлог дэг ёслол байж штэ. Тэр зүйл удаан жил бидэнд уламжлагдаж ирлээ. За өнөөдөр бол дэлхийн 200 гаруй улс орнуудтай Монгол улс бол бараг бүгднтэй дипломат харилцаа гэдэг зүйлийг хөгжүүлж ирсэн учраас олон улсын бас тэр хэм хэмжээ, дэг ёсыг бол өөрсдийн энэ үе уламжлалтай хослуулах зүйтэй тийм цаг үе тулгарсан баг. Яг тэр үед таныг бол энэ та өөрөө номдоо бичсэн байлээ. Их хүндхэн томилолт гэж тийм үүргийг хүлээсэн байна л да. Тэр он цагийн тухай яриагаа үргэлжлүүлээ. Тэгэхээр Монгол улсын төрийн ёслол гэдэг бол их онцлогтой л доо. Тэгэхээр энэ албаны онцлог нь юу вэ гэхээр зөвхөн гадаадын зочин төлөөлөгчдийг дээд өндөр хэмжээний зочин төлөөлөгчдийг хүлээж авч үйлчилдэг дипломат ёслол биш. Манай төрийн ёслол бол Монгол ёс заншил, Монгол төрийнхэн улам жил хүндэтгэлийг дээдлэн биширдэг, Монголынхон төрийг төр гэж хүндэтгдэг ийм л ёслолтой улс л да. Тэгэхээр энэ Монгол төрийн Монголын ард түмний оюун санаанд шингэсэн энэ ёслол хүндэтгэлийг дэлхийн сонгодог ёслол, өөрөөр хэлбэл дипломат ёслолын уламжлалтай энэ шинжилэлтэй яаж холбох ёстой юм бэ гэдгийг бид бодох ёстой болсон. Тийм ч үүрэг бидэнд оногдсон. Тэгээд ерөөсөн ёслолын албыг ямар хэлбэртэй байгуулах вэ гэдэг саналыг анх гаргаж хэд дахин шинжилэн боловсруулж ингэж явсаар байгаад шинэ үндсэн хуульч батлагдсан төрийн ёслол бэлэг тэмдгүүд өөрчлөгдсөн. Энэ бүхнийг л одоо цэгцэлж журамлах хаана юуг нь хизээ яаж хүндэтгэн дээдлэх гэдэг энэ бүхний журмыг нэгдхэн боловсруулах ёстой болсон. Тэр ажлын хэсгийг анхалж боловсруулах үүргийг надад төр засгаас оногдуулсан. Уран хувьсгалын донсолгоонд тус гар тогтнолон өлгөдөн тэрсээр 1990 онтой золгохдон хинээс ч үл хамаарах үндэсний дин засагтай олон тулгууртаа даад бодлоготой ард нийтээс сонгосон парламенттай оюун санааны эрх чөлөөтэй даян дэлхий хүлээн зөвшөөрсөн Монгол улс боллоо. Монгол улсын төр гэдэг бол шинэ бүтцээр ажиллах учраас ёслолын үйл ажиллагаа шинжлэгдсэн энэ бүтцэд тохирсон байх ёстой гэж үзсэн. Тэгээд уламжлалыг шинжлэлтэй сонгодог ёслолтой холбож уялдуулах ийм л арга хэмжээ авч журмыг олсвол гэдэг үйл ажиллагаа эхэлж байна. За өнөө цагийн төрийн ёслолын албаны дарга бас дэрэгдээ энэ түүх болсон хүнээрээ ингээ яриулаад сууж явах бол сайхан байгаа. Тэгээд магадгүй таны хувьд өөрөө Монголын энэ төрийн ёслол гэдэг энэ зүйлд өөрийгөө зориулах цаг хугацаа нь хэдийд байв, ямар тохиолоор бас ажил амьдралаа холбов. За нэгэн номноос миний хувьд уншижлаа. Бачаргалгаан одоо албанд зүтгэж байсан Нямбаяргай. За би бол ер нь бачаргал гэдэг школоор л энэ төрийн ёслолыг үргэлжлүүлж яваа хүндээ гэдгс. Магадгүй танд бачаргалгаан бичсэн тэр ном тодорхой хэмжээнд энэ Монголын төрийн үйл ажиллагааг явуулахад одоо нэг онол болов уу? Энээс яриагаар өргөжлүүлээ. За тийм ээ, ойлгомжтой. Ягаад гэвэл би гадаад яамны бас боловсон хүчин. Гадаад харилцааны яамд бас сургууль төгснөөс хойш ажиллаж байсан. 2011 онд төрийн ёслолын албанд ажиллаа гэдэг шийдвэр ирсэн. Тэгээд тэр үеэсээ л одоо ахмадуудынхаа номыг судлаад уншаад төсөлтэй холбоотой юмнуудаас үзэж харж ирсэн. Яг энэ албаны дараагаар бол бас мөн мужид даргатайгаа ажиллах нь 2010 онд би Монгол улсаас Францд суугаад сайд ямд ажиллаж ирсэн. Тэнд ажиллаж байхад
энэ ёслолын албаны даргаар ажиллаа гэд бас дуудлага ирсэн. Тэгээд томилтын хугацаанд дуусахаас өмнө ирж бас энэ албыг хүлээж авч одоогоор баг 4 жилдээ ажиллаж байна. За төрийн ёслолын хүн учраас ийм намуухан зөөлөн дараахан байдаг юм уу? Ийм болгочихдаг юм уу одоо энэ ёслол гээч зүйлийг мөрдөж дагаад ирэхээр? Тэгээ ер нь ёслол гэдэг чи өөрөө их юм буур гэдэг. Төр гэдэг чи өөрөө их төмбөр гэдэг гэж. Тэгээд төр төмбөр ёсшон буур гэдэг хэлцүүг гарсан байдаг бол. Тэгэхээр төр төмбөр гэдэг бол захиргаа гэсэн утгатай үг юм. Ёсон юм буур гэхээр тэр захиргааны ширүүн дориуныг дарж зөөлөж ард түмэндээ хүргэж зөв талаас нь ойлгуулж байх ёстой. Тэгж хүндэтгүүлж байх ёстой ийм угдгуун гэж боддог. Тэгэхээр хүн хүний зан өөр л дөө. Жишээлбэл гадаад яамны ёслолын хэлтсийн даргаар ажиллаж исэн, олон жил ажилласан Нацаг Дорж гэж хүн байсан. Тэр хүнийг бол ширүүн, догшин их огцом зантай гэж ингэж ярьдаг. Миний өмнө ёслол үйлчилгээний тасгийн дарга ажиллаж байсан Сүхөчөр гэж хүн байсан. Тэр хүнийг бол их одоо манай Жанцан шиг ийм намуухан дуутай, зөөлөн явдалтай ийм хүн гэж ярьдаг байсан. Тэгээд намайг энэ ажлыг авахад Батмунх дарга тэгж захиж ирсэн. За энэ ажлыг бол чи мэдэхгүй гэх биш. Чамд тэгж хий гэж заах юм байхгүй. Гэхдээ чи хоёр туйлыг бас зөв бодож явах ёстой шүү гэж. Нэгдүгээрт Нацаг Дорж шиг битгий догшин омгтой байгаарай. Битгий хатуурхаарай. Хатуурхаарай. Хоёрдугаарт Сүхөчөр шиг будаа зөмөж байгаа дахиад шиг битгий. Битгий зөөлдөр зөөлөн байгаарай гэж. За хийж байсан. Тэгээд би бол тэрний дундуур явах нь ёстой юм байна гэж нэгдүгээр ойлгосон. Ер нь энэ ажлыг хийхэд бол хүнтэй аль болох ойлголцох, ойлгуулах, өөрийнхөө санааг ойлгуулах энэ чиглэлийг ажиллах ёстой юм байдаг. Хоёрдугаарт бол ширүүлээд ирэх цагт нь зөөлөж өгөх. Одоо ямар нэгэн аргаар тайвшруулах. Хоёрдугаарт өөрөө их огцом зан гаргахгүйгээр байх ёстой гэж ингэж л боддог. Та бүхний хувьд зөвхөн бас Монгол орны нутаг дэвсгэрт төрийн ёслолыг одоо дагаж мөрдүүлэхийн зэрэгцээ бол төрийн өндөрлгүүд тий одоо их хурлын гишүүд, засгийн газрын гишүүд маань бол гадаад өндөр хэмжээний айлчлалууд хийж байгаа. Олон улсын хурал одоо өндөр дээд хэмжээний уулзалтуудад оролцож байгаа. Тэгэхээр тэр бүхэнд бас тодорхой хэмжээнд хөтөж болдог учраас тухайн улс орны одоо олон улсын хэм хэмжээ тий дипломат ёсыг бол бас маш их судалдаг байх. Одоо бид нар сэтгүүлчдийн хувьд бол төрийн айлчлалуудыг сурвалжлахаар явхад л одоо дуудаж авчираад тодорхой хэмжээний зөвлөгөө өгдөг штэ. Тэгэхээр энэ бол бас ажлынх нь сашгүй нэг хэсэг үз. Тийм ээ. Гадаадд манай төр засгийн хэрэггүй айлчлах Монгол улсад төр засгийн өндөр дээд хэмжээний төлөвлөлтийг айлчлуулах үед бол ёслолын албаны зүгээс тэнд оролцож байгаа дагаж явах бүрэлдэхүүн оролцох одоо мэдээлэх үйлчлэх энэ албаныханд бол тус нь ерөөсөө тэр зөвлөгөө өгдөг. Дагаж оролцоход хэн хаанаа байх тийм ээ. Гэвч тэр зэрэг зэн дагааг мэдэж явах хэрэгтэй байдаг. Ер нь монголчууд ярьдаг л да хүн хэрээрийн тэмээ тэнгэрийн гэдэг штеп. Тэр шиг би хаана байх ёстой. Би ямар үүрэгтэй юу хийх ёстой гэдгийг л мэдчих хэрэгтэй гэдэг. Тэрнийг л одоо ойлгуулж гадагшаа явахаас өмнө Монголд бол харах хэмжээнд оролцохоос өмнө тэрийг зөвлөгөө өгсөн байх хэрэгтэй. Энэ л бидний үүрэг байдаг. За би энэ асуулт руу яриагаа чиглүүлдэг нь бас нэг асуултыг асуух гээд бэлдээд байлаа. За хамгийн сүүлийн жишээ гэхэд Монгол улсын ерөнхийлөгч Баттулга Шанхай хамтын ажиллагааны байгууллагын
хуралд улсаа төлөөлөн оролцлоо. Тухайн үед одоо хуралд оролцсон төрийн тэргүүнүүдийн хамтдаа авахулсан дипломат зураг авах ёслолын үйл ажиллагаа бол нэлээд одоо олон нийтийн захим сүлжээнд бол нэлээд шүүмжилт дагуулсан л та. Монгол Улсын ерөнхийлөгч яагаад тэр захад зогсов? За зогсохдоо яагаад хандлага жоохон тийм байв гэдэг шүүмжлээсэн. Мэдээж яг энэ ёслолыг дэрэгдээс нь хардаг дипломат хүмүүс ер нь ямар хариулт өгөх бол гэдгийг үзэгчдэд хүргэмээр байна л да. Улс төрийн өнцгөөс тайлбарласан байж магадгүй тэр үед бол. За миний хувьд олон улсын байгууллагын шугамар зохион байгуулж байгаа хурал зөвлөгөөнд бол одоо групп зураг авах асуудал энд байдаг. Энэ зураг авахд бол таарсан байна лээ. Тэгээд энд бол манай улс бол тэр тухайн байгууллага ямар статустай байлээ. Тэгээд тухайн зохион байгуулж байгаа олон улсын байгууллага тухайн орн маань тэр зогсох байрлалыг өөрсдөө тодорхойлдог. Тэгэхээр манай улс бол ажиглагч учраас захад байсан гэдэг л ойлголт байна. Бид бол эх орондоо зохион байгуулж байгаа олон улсын хурал зөвлөгөөнийг ч гэсэн бас л мөн статус болоод албан тушаалаар нь ангилж зогсоодог шүү дээ. За таны хувьд бол олон жил мэдээж энэ үйл ажиллагааг харсан Батмөх даргаас эхэллээл одоо үе үеийн төрийн өндөрлгүүд маань ямар статус дээр байрлалдаг юм бэ ер нь? Яг ер нь олон улсын хэм хэмжээнд тогтсон журмаар бол одоо 2-3 арга үйлдэл юм ээ. Нэгдүгээр тэр тухайн улсын хэрэгжилж байгаа албан ёсны цагаан толгойн рестораллар. Нэрний рестораллар тийм улсын рестораллар. Эсвэл одоо олон улсын одоо англи хэлний юм уу цагаан толгойн дараалал ч юм гихчээр ингэж баярлуулж нэг болдог. Нөгөө тал нь бол тухайн улстай харилцаж байгаа өөрийнх нь харилцааны одоо тэргүүлэх чанар хэнд би илүү одоо тэргүүлэх түншээ гэж үзэх үү гэдэг талаас тухайн байгууллага жишээлбэл үүсэн байгуулсан улсууд 5 улс үүсгэн бол 5 улсын тэргүүнийг голдон цөм болгоод сүүлд орсон дарааллаар нь жишээлбэл зогсоосон байж болно тийм. Одоо бол би зүгээр энийг өөрөө байгаагүй учраас хэвлэл мэдээллийн хэрэгслээр яваад байгаа тайлбаруудыг харж тэр зургийг харж байхад юу ажиглагдсан гэхээр над бодогдсон юм бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг байгууллагын үүсгэн байгуулагчд болоод бүрэн эрхт гишүүд нь голдоо зогсжээ. Ажиглагч нь захтаа зогссон байна гэж. Ийм байдлаас ажиглав. Гэхдээ яг тэр тухайн зураг авах тэр агшинд одоо хөдөлгөөн нь яа таарсан гэдэгтэй бол нэгдүгээр холбоотой байгаа. Хоёрдугаар хувь хүний өөрийнх нь одоо онцлог хэр зэрэг нийтч байна уу тийм ээ. Хүмүүстэй ямархан одоо сэтгэл санаагаа яриад ойлголцдог. Эсвэл жаахан хүмүүсийг сонсож байгаа дараа нь байр суурийн хэлдэг ч юм уу. Одоо ийм тэр онцлогоос шалтгаалаад тийм байдалтай болсон байж магадгүй юм. Магадгүй тэр нэг ярилцаж байгаа зурган дээр ерөнхийлөгчийг харахад ганцаараа жаахан дугуй зогссон наан хүмүүс яриад байгаа тийм нэг зураг байна л дээ. Тэрийг харахад бол магадгүй манай ерөнхийлөгч өмнө бүх ярих юм ярьчихад өөрөө төр гамс хийгээ зогссон байж болно шүү дээ. Тэр л агшны л асуудал. Эвгүй зүгээр ерөнхийлөгчийг зөвдөх одоо өмөрөх байдлаас нь ингэж харж байна. За энэ хариултыг бол үзэгч төмөндөө хүргэхийг миний хувьд хүсэж байлаа. За санаа нэвтрүүлгийн маань энэ дугаар бол одоо үндэсний их баяр наадам зориулсан тусгай дугаар гэж эрхэм хүндтэй зочтой бол урьсан. Тэгээд тэр дундаа одоо Монгол төрийн тугийг ер нь хэрхэн залдаг, хэрхэн хүндэтгэл үзүүлдэг гэдэг энэ сэдвийн хүрээнд ярилцахыг одоо зорилгоо болгосон л да. Тэгээд энэ чиглэл рүү яриагаа хандуулъя. За бид нар бол нэрлэж зансан эсвэл цагаан туг гэж энэ төрийн тугийг ер нь анх хэрхэн санаачилж, бүтээж энэ залах ёслол ер нь яаж үлдэгдэж байсан бэ? Энэ төслийг бас анх одоо удирдах хэрэгжүүлж ирсэн хүний хувьд танаас түүх сонсомоор байна. Ер нь Монгол хүний хүн бүхний сэтгэлд төрийнхөө сүлдийг сүслэн дахиж итгэл сэтгэлээрээ авч явдаг ийм ард түмэн л дээ. Тэгэхээр энэ утгаасаа хүн бүхэн бол Монгол хүн бүхэн санаатлагч нь байна.
Яг шийдвэр гарах тохиолдолд бол тухайн үеийн ардын хурлын 430 гишүүн хэлэлцэж байж үндсэн хуулийг батлахтаа л төрийн бэлэгдэл болгож баталсан шүү дээ. Тэрний өмнө манай алба зохион байгуулад эрдэмтэд, судлаачид төрийн нэр хүндтэй төрийн зүтгэлтүүдийг оролцуулсныг хэлэлцүүлэг хийж байх явцад энэ бэлэгдлийг ер нь ямар бэлэгдлийн бид одоо хуучнаас уламжилж явах юм, яаж хүндлэн дээдэлж шүтэж ард түмэндээ нэрээ шүтүүлж явах ёстой юм гэдэг бишрүүлж явах ёстой юм гэдэг ийм ярилцлага хийж байсан. Тэгэхэд юу авах вэ гэдэг дотор хамгийн түрүүнд бол энэ 9 хөл цагаан туг маань орж ирсэн. 9 хөл цагаан туг гэж нэрлэх үү? 8 хөлт их цагаан туг гэх үү гэдэг дээр хүртэл маргаан гарч ил байсан л да. Тэгэхээр яг уламжлал ёсоор төрийн их цагаан туг 8 хөлт их цагаан туг гэж л байсан юм уу гэж одоо тухайн үед ойлгогдохоор тийм тайлбарууд гарч ирсэн. Гэхдээ бол их цагаан туг чинь өөрөө хөлтэй. Тийм учраас 9 хөлтэй байгаа юм гэсэн тайлбарлах хүнч байсан. Их цагаан тугийг цэнгүүлэхдээ их туг бол хөдөлдөггүй, арнаас хөдөлдөггүй. 8 хөлнөөс нэгийг авч тэр цэнгүүлэх газар 8 хөлөнд гол туг болгож босгож ил ингэж л цэнгүүлж байсан төвхтэй юм билээ. Тэгэхээр одоо бол тэр их цагаан тугийн чинь аймаг орон нутагт цэнгүүлэхийг болчлоо шүү дээ. Тэгтээ зэрэг бол энэ одоо байдлаараа тэгээд ер нь 9 хөл цагаан туг гэж нэрлэжсэн байгаа. Энийг бүтээсний хувьд би зүгээр нэмээд хэлчихэд энийг дахин шинжилж хийгээд төрийн бэлэг тэмдгийг шинэ үндсэн хуулийн дагуу шилжүүлэн байрлуулах, солих одоо тийм ёслол үйлдсэн. Тэн дээр тэгж солиход бол энэ 9 хөлт их цагаан тугийг 21 аймгийн шилдэг шарга азарганы дэлсүүлнээс авч тэр 21 аймгийн нутаг шоргоноос хөрснөөс нь авч шүншгэлсэн суурин дээр энэ тугныхаа суурийг босгож тийм тугийг хийж байсан. Энэ бол 92 онд тэгж бид нар байрлууд тэрний журам гэж тусгай журам боловсруулж ингэж хийж байсан. Монголын нэгдсэн тулгар төрийн уламжлалт их цагаан туг нь Монгол улсын төрийн хүндэтгэлийн бэлэгдэл бөгөөд 9 хөлт их цагаан туг нь Монгол улсын төрийн туг юм. Төрийн тугийг Монгол улсын бүх аймгийн адуун сүргийн дотроос шилж сонгон цагаан зүсмийн азарганы дэлсүүлээр цор ганц хувь үйлджээ. Их цагаан тугны нийт өндөр нь ишний хамт 3 м 62 см бөгөөд титэн буюу сесмийн тойргийн голч нь 55 см. Хөл тугны нийт өндөр нь ишний хамт 2 м 62 см. Титмийн тойргийн голч нь 40 см байдаг. Төрийн тугны оройн хэсэгт гангаар сэлсэн, жиж үтсэн хээтэй сэрэ хэлбэрийн гэлбэр байна. Их цагаан тугны гэлбэрийн үзүүрт дээшээ дүрлзэж байгаа галын дүрс байрлуулах бөгөөд гэлбэр нь тойрсон цэцгийн дэлбэ хэлбэртэй суурьтай байна. Уг суурь болон тэдмийн туурга гэлбэрийн галын дүрсийг Монгол дархны аргаар алттаж шармалтна. Төрийн туг нь шаргал хээтэй цагаан хоргоогоор хийсэн 4 хилд манжлах бүхий бүслүүртэй байна. Бүслүүр хэлийн уулзвар бүр дээр зэс хөмөл дугуй тол байрлуулна. Төрийн тугийг өнгийн чулуу шигтгэж дотор нь Монгол улсын бүх аймгийн хөрсний дээжийг байрлуулан цутгсан шаталсан хэлбэртэй хот улсыг бэлэгдсэн хүрээ мандлын байдалтай суурьнд залж төрийн ордонд байрлуулсан байдаг. Төрийн тугийг цэнгүүлэх, хүндэтгэн залах журмыг Монгол улсын ерөнхийлөгч батлах бөгөөд төрийн тугийг газарт хүргэхийг цээрлэнэ. Төрийн туг, төрийн өсөлт цагаан тугийг хэрхэн арчлан хамгаалдаг, хэрхэн залж хүндэтгэл үзүүлдэг гэд төрийн тугийг залж аваад торгон цэргүүд, за мөн төрийн акт морд одоо хэрхэн малдгуу гэж сонирхолтой сурвалжлагуудад бол өнөө цагийн Монгол төрийн ёслолын албаны даргаар ажиллаж байгаа Жанцсан бол биднийг бол сонирхолтой сурвалжлага хийхийг зөвшөөрсөн. Тэгээ энэ сурвалжлага ярилцлагыг үзээд студид дээр иргэд болцсон.
та бүхэн UBS телевиз дээр сайн нэвтрүүлгийн баяр наадам зориулсан тусгай дугаарыг үргэлжлүүлэн хүлээн авч үзэж байна. Яг одоо бид төрийн ордны их танхим буюу за 9 үлд цагаан туг маань хүндэтгэн заларсан их танхимд хүрэлцэн ирээд байна. Тэгээ бидэнд энэ боломжийг олгосон танд баярлалаа. За хоёлаа яриагаа бас яг бол сая ярьцлага эхлэхийн өмнөхөн жирийн иргэд маань төрийн ордондоо танилцаж 9 үлд цагаан тугт хүндэтгэл үзүүлж байгаа харагдлаа л да. Энэ үйл ажиллагаа ер нь та бүхнээс салшгүй нэг хэсэг үстэй ажлынхан тийм ээ, манай энэ төрийн ёслолын төлөвийн их танхимд бол төрийн туг маань байрлаж байгаа. Энэ туг маань нэгдүгээрт төрийн ордны хамгаалтын албаны хамгаалтаар байгаа. Анх байгуулаад төрийн ордны үндсэн хэсэг буюу хойд хэсэгт байрлаж байсан. Тэгээд энэ зохицол зүрийг баригдсны дараа наашин шилжүүлж байрлуулсан байгаа. Энэ танхимд маань олон янзын үйл ажиллагаа явагддаг. Монгол Улсын ерөнхийлөгч болон төрийн өндөр албан тушаалтнууд маань гадаадын өндөр дэд хэмжээний зочдыг хүлээж авдаг. Мөн түүнчлэн гадаад улсаас Монгол улсад суух онц бөгөөд бүрийн элчин сайд нар маань Монгол Улсын ерөнхийлөгчд эзэмшлэгч уух хүчгээ барих ёслын ажиллагааг зохион байгуулдаг. Түүнчлэн төрийн одон мэдээ шагналуудыг гардуулдаг ерөнхийлөгч болон мөн улсын их хурл засгийн газрын шагналуудыг гардуулдаг ёслын ажиллагаануудыг зохион байгуулдаг байгаа. Тэгээд дээр нь энэ туг байрлаж байгаа гэдэг утгаараа манай Монгол иргэд маань төрийн тугандаа хүндэтгэх үзүүлэх боломжийг хангадаг. 9 үлд цагаан туг маань одоо тун удахгүй наадамч олноо баясгаж Монгол хүн болгоны омогшлыг төрүүлж төрийн ордноос бас төв цэнгэлдэг хүрээлэнд залрах гэж байна л да. Тэгэхээр жилд нэг үл удаа энэ 9 үлд цагаан тугаа хүндэтгэн гаргадаг уу? Бид бол бас бусдыг мэдэхгүй байна уу? Тийм. Төрийн тугийг одоо залгах журмаар бол жилд 2 удаа төрийн тугаа цэнгүүлж байгаа. Төрийн ордноос гарч байгаа гэж хэлж болно. Нэгдүгээрт наадам Монгол үндэсний их баяр наадмын үеэр наадмын төв талбай руу залдаг. Гэхдээ энэ бол залхын урд өдөр төрийн тугаа цэнгүүлдэг байгаа. 7 сарын 10-ны өдөр буюу төрийн талбайны баярын өдрийн орой одоо төрийн ордноо бүтэн нэг тойруулж цэнгүүлээд буцаан байрлуулдаг, залдаг. Тэгээ эргээд наадмын өглөө наадмын төв талбай руу залаад наадам өндөрлөхөд буцан залдаг. Энэ ажиллагааг бол зэвсэгч төтний жанжин штабын оролцоотойгоор бид нэр зохион байгуулдаг. Энэ бол Монгол Улсын ерөнхийлөгчийн одоо баталсан туг залгах журмын дагуу зохион байгуулагддаг байгаа. Ингээр энэ бол нэлээд онцлогтой, нэлээд зохион байгуулалттай үйл ажиллагаа болдгийг. Яагаад гэвэл зэвсэгч төтний жанжин штабын дарга нь захирамж гаргаад тугчдаа мордын тэрэг бүгдийг томилдог. Тэгээд тугаа хамгаалж байгаа хүмүүстэй маань ажил хүлээлцээ тугаа шилжүүлдэг процесс байгаа. Их наадмын төв талбайд залхахтаа хамгаалтын асуудал тэгээд манайхнаас бас төлөөлж явна. Тэгээд дээр нь бас нэмж хэлэхэд манай тугны даамал гэдэг хүн байдгийн. Тэр хүн маань бас одоо тугаа сэлбэх хийштэй ч гэдэг юм уу. Тэгээд дагалдаа явдаг. Тийм л нэлээд нарийн явдаг. Хоёрдугаар жилүүрийн одоо өвлийн тэргүүн сарын шинийн нэгэнд Монгол Бахархлын өдөр Чингис хааны мэдсэн өдөр болж байгаа. Энэ өдрөөр Монгол төрийн тугаа цэнгүүлдэг болсон. Өвөл 101 удаа жилдээ 2 удаа цэнгүүлж байгаа. Таны ярианд гарлаа шүү дээ. Даамал гэж хүмүүс энэ 9 үлд цагаан туганд маань хүрдэг хүмүүс бол тоотой хэд байх те. Тэд нар бол бас тодорхой хэмжээнд зарилгаар шийдвэрээр хүрдэг байх те. Энэ тугийн засвар үйлчлэгийг яг төрийн тугны маань даамал хариуцдаг юм аа. Одоо өнгөлөх, үсийн засах, сэлбэх гэдэг юм уу.
Тэгээд мэдээж туг залж байгаа манай төрийн хүнд таруулын цэргүүд маань хурж байгаа. Би энэ төр бол нэг хөрөх боломж байхгүй. За хоёлаа бас эндээс иргэд маань 9 үл цагаан туг хүндэтгэл үзүүлээд тэгээд төрийн музейгээр сонирхдаг. Тэнд бас очиж нэг хэсэг хугацаанд ярьцлага өргөжлүүлэх гэж. Тэгээ энд бас нэг хүсэл тавьмаар байна л да. Төрийн агт морд гэж байдаг те. 9 үл цагаан тугийн маань яг цэнгүүлдэг. Одоо 9 шарга морь. За тэгээд түүний араас хүндэтгэн чагсдаг морд байдаг шүү дээ. Тэгээд тэр агт морд ер нь жижигхэн хаана эдээшиж бэлчиж тэднийг ер нь яаж хамгаалж малладаг ч гэдэг юм уу те. Энэ бүх зүйлийг бид бас нүдээр үзэж тэнд ярилцах боломж байгаа л. Миний мэдж байгаагаар өвөлдөө бол Хинтээ аймгийн дэлгэр хаан сумын нутагт өвлждөг. Тэгээд зундаа ирж энд одоо бэлтгэл сургууль ялангуяа наадам төхөөд ирэхээр бэлтгэл сургуультанд гардаг. Тийм учраас ер нь та бүхнийг шууд агтан дээрээ л урах сонирхолтой байна би. Ер нь тэрэн зүйтэй ягаад гэвэл бас манай ёслолын албаны хамтран ажилладаг салшгүй нэг зүйлийн хоёр тал болдог. За баярлалаа. Тэгвэл агт мордон дээрээ уулзаа яриагаа өргөжлүүлээ тех бахан. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ UBS телевизийн сонин санаа нэвтрүүлгийн Баяр наадамд зориулсан тусгай дугаар үзэгч та бүхэнд төрийн агт мордын жүжээнээс үргэлжилж байна. Монголын нэрэл баг андуу. За мөн бас энэ боломжийг олгосон. Их баярлалаа. За таны хувьд албан үүргийн хувьд бол мэдээж баяр наадмаар төрийн тугаа өргөх одоо мордынхаа өнгө зүс одоо байдлыг харах ёстой хуваартай. Тэгээ бас тийм ажил нь энд бас таарсан гэж найдаж байна. Тийм ээ бид манай төрийн ёслол үйлчилгээний салбар хороо байгаа. Баяр наадмын зохион бол хорооны салбар хороо. Энд бид тодорхой үүрэгтэй ажилладаг төрийн агт мордоо дарга тавиргийн авах, хөнгөсийн сайжруулах, мөн тугаа цэнгүүлэх болон тугаа наадмын талбай руу залах, буцаан залах, бэлтгэлийг хангуулах гэдэг гол ажил байдаг. Энэ үднээс бид нар бас ер нь морд дээрээ бас нэг ганц хоёр удаа ирж боломж олдсон юм аа. Би энэ нэвтрүүлгээ хийх хүсэлтийг бас Баяр наадмын комиссд тавиад хэрвээ зөвшөөрвөл одоо Хинтээ аймаг зорихондэ гэж бодож исэн. Мэдээж одоо Баяр наадмын бэлтгэлгээ дотруугаа нэлээд ойртоод ирсэн байна. Тэгээд хамтарсан бэлтгэлдээ гарцсан байх шиг байна. Морд маань одоо жинхэнэ сойлгонд орсон гэсэн үг шүү дээ. Ер нь өнгө зүс нь ямар байна тань? Манай энэ цэргийнхэн маань агт мордоо адуулж байгаа нөхдийн маань хэлж байгаагаар бол энэ жилдээ бол жоохон газрын гарцтай холбоотойгоор морд маань жоохон таар байна. Гэхдээ манай Баяр наадмыг зохион байгуулахаараа мөн наадмын төсөвт бас нэг энэ мордын маань тижэл хондонд тодорхой хэмжээний төсөв тусгаж өгөөд ингээд жил бүр мөнгө тусгаж өгдөгт бас манай төрийн ёслолын албаны зүгээс бас баярлж өгд юм аа. За туг өргөх хүндтэй ёслолд оролцдог энэ морд маань ер нь хэр хугацаанд сэлгэгддэг юм бол эсвэл ингээд тусгай мэдээд сургалттай байдаг болов үзэгчдэд бол бас их сонирн байгаа хэл та. Тийм энэ морд маань бас мэдээж амтан болохоор нас энэ төр хараа муудах гэдэг асуудлууд гардаг юм байлээ. Жинхэнэ идэр үедээ л байх хэрэгтэй тийм байх. Тийм учраас мордоо бол 3-аас 2-оос 3 жилдээ зарим хэсгээр нь сэлгээд явдаг юм байлээ. Энэ морд маань бас нэлээд хоол замыг төрийн ордноос зөнгөлт хүртэл нэлээд хоол замыг туулдаг. Яг тэр хэмжээний одоо тугчны жин, дээр нь тугны бас нэлээд хүнджин зэргийг тооцож бэлтгэлээ хийж байгаа. Тантай бас камерын ард хуучилж байхад их сонирхолтой зүйл ярьсан л да. Одоо морд маань төрийн төв талбай руу гарах ч юм уу цэнгэлдэг хүрээлэнд одоо яг тугаа залаад явж явах тэр мөчөд
Одоо жишээлбэл за одоо юунд хэлгээд одоо баа чекч гэдэг юм уу тийм асуудал гарлаа гэхэд тэрийг бас зохицуулдаг сургалт байдаг гэж сонирхолтой байсан. Их бараг л хүн шиг л Нарийн сургадаг. чанд. Нарийн сургадаг л гэж би ойлгодیں۔ За одоо жишээ нь ташуураараа дөрөөн дээрээ зохиход бас нэг баачдаг, шээчдэг болгочд юм бэ лээ. Өөр нь бол талбайд гарахаас өмнө бас нэг талбай бохирдуулахгүй тул бас нэг тийм байдлаар сургахад бас боломжтой тэгээ сургадаг л юм бэлээ. За та одоо өөрөө бас төрийн ёслол гэж энэ том албыг тэргүүлж ажиллаж байгаа. Өөрөө ч хувьд бол тэр сайхан зүйлүүдийг яг дэрэгдээс нь ингээл сэтгэл огшоол хардаг баг. Тэр мэдрэмж бол их сайхан биз. Ажлын бас нэг буян гэдэг юм уу те? Тийм ээ, би одоо ингээд бүхэл төрийн ёслолын үйл ажиллагаа ялангуяа зохион байгуулсан үр дүнгийн ялангуяа одоо ямар нэгэн алдаа мадаггүй хийчлээ гэдэгтэй л баярлалт юм да болно. Одоо баяр наадам маань сайхан боллоо. Тэгээ тугаа зингүүлээд 12-ны үдшид тугаа буцаан ордонлогоо залчхаад л ер нь хамс хийн. Ажил дуусна да. Хувь хүний хувьд наадам их тийм. Наадмын хувьд яг миний ингээд үзэхэд би наадам бараг 9 даваа байдаг юм аа. Зүгээр тооцвол 10-ны өдөр цэцэг өргүүлнэ. Концерт төрийн далбааны өдөр тий. Төрийн далбааны өдөр цэцэг өргүүлнэ, концерт, тугаа цэнгүүлнэ, наадмын нээлт 12-ны өглөө морь үзүүлэх одоо тий төрийн өндөр албан тушаалтнуудаа морин дээр авчих. Тэгээд нөгөө шагналууд одоо наадмын 5-5-ын даваа цол энэ төргээд тэгээд наадам дуусахад миний яг гол ажлууд маань нэг 9 л болд юм даа яриад тоолоход тэгээд би албан үүргийн хувьд бол 9 даваал. Тий яг тоолоход бол яг тэгж болдсон шүү. Төрийн тахилгын үйл ажиллагаануудад бас таны хувьд оролцдог. Тийм тэгэхээр одоо баяр наадмын өмнөхөн бол Өмнөгөө аймагт бас төрийн тахилга боллоо. Бас энэ төрийн тахдаг одоо уул усны тухай тэр ёслолын тухай бас та үзэгчдэд сонирхолтой. За Монгол улсад төрийн тахилгатай 10 хайрхан байгаа. Тэгээд жилд 2-ыг одоо буюу 5 жил тутамд ингээд тахихаар Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар журамлсан байгаа. Энийний дагуу ер нь тахилгыг зохион байгуулдаг. Тэгээд сая бол одоо жишээ нь Өмнөгөө аймагт 6 сарын 22-нд их тахилгад хайрхныг тахих ёслол боллоо. Монгол улсын ерөнхийлөгч захирамж гараад төрийн элч төлөөлөгчдийг томилсон. Ингээд төрийн элч төлөөлөгчдийн тэргүүнээр улсын их хурлын гишүүн, энх болд гишүүнийг томилсон. Тэгээд очоод тахилгад бол одоо ерөнхийлөгчийн бүрэн эрх олгосны дагуу бүхэл үйл ажиллагаанд оролцсон. Ингээд тахилгыг хөтөлбөрийн дагуу зохион байгуулсан, мөн тахилгынхаа үр дүнгч бас харсан, их сайхан хор орсон Өмнөгөө аймагт. Тэгээд би зүгээр одоо энэ сошиал эвлэр гараад байгаа юмыг зүгээр харж байна. Хурлын гишүүн маань, төрийн элч төлөөлөгч маань хийх л ёстой юм хийсэ. Тэгээд хүмүүс маань одоо буруугаар л сошиалаар явж байна. Одоо тэрнийг одоо нэг одоо монголчуудын өөнтгч зан ч юм уу даа л гэж би харж байгаа шүү. За мэдрэмжтэй байна шүү. Би энэ яг асуултыг танаас асуух байлаа. Сая таны ярианд дурдагдлаа шүү дээ. Тахилга маань бас их үр дүнтэй болсон. Өмнөгөөд хураа ярилсан гэд. Ер нь ийм зүйл их мэдрэгдэнэ. Тахилгын үеэр бол яг тэгдэм шүү. Ер нь бол би одоо энэ 10 хайрхныхаа 8-ын тахилгад очсон байдгийг. Хоёрт нь хараахан очиж амжаагүй байна. Тэгээд тахилга бүрээр хор орж ирснийг баг хэлж чадна дөө. Тий. Одоо зарим хүмүүс бас шүмжлэлтэй ханддаг шүү дээ. Ер нь бид өөрсдөө хичээхгүй бол усаа дахиад ингэж байх гэтэл одоо монголчууд чинь тэнгэртэйгээ харьцдаг тийм удам угсаатай ард түмэн болохоор энэ бол зүйл байхлах. За хоёлаа одоо төрийн акт морд дээр ирсэн юм чинь
торгон цэргүүдийнхаа актмартаа хэрхэн сургаж байгаа. Тэгээ энэ бол одоо яг энэ нэвтрүүлгийн маань бас гол зорилго байсан л да. Үзэгчид түмэн олон маань яг баяр наадмаар энэ үйл ажиллагааг маш сайхан өндөр түвшинд хардаг, омгшдаг, сэтгэл догдолдог. Гэхдээ энэний ард ер нь ямар хүч хөдөлмөр байдаг бол гэж их сонирхдаг юм л да. Тэгээ тэрийг яг одоо дэрэгдээс нүдээр үзэх гэж байгаа бол баяртай байна. Тий, одоо бол манай зэргүүд маань ер нь бол бэлтгэлдээ нэлээд л гарцсан байгаа бах тий. Тий, одоо эмээлээ ирээдэл нөрцөн л одоо тэнд та хэд хоёр ярилцлагын дараа хүлээж байна. Тэгээд хоёлаа үзэгчтэй бас энэ сайхан бичиг хүргэдэг ба. Тэг юу. За. Энэ жил хугацаа цэргийн албаа тэг 32 дугаар анги дээр албаа хааж байгаа Дундгой аймгийн харьяат Пүрбаатартайгаа бидний хувьд уулзаад байна. За учир нь 032 дугаар ангид алба хааж байгаа цэрэг дайчдаас цаашдчихээ гэдэг хэлээ байна. Айгуурх шууд командор бичиж. За яг хоо. Тэгэхээр энэ жил хугацаа цэргийн албаа зэвсэг төвчний тэг 32 дугаар анги дээр алба хааж байгаа Дундгой аймгийн харьяат Пүрбаатартайгаа уулзж байна. Тэгэхээр учир нь тэг 32 дугаар ангид энэ жил нэг жилийн цэргийн албаа хааж байгаа цэрэг дайчдаас ганцаараа бас төрийн тугийг залах ёслолд бас сонгогдож орж байгаа. Тэдүүдээ баяр хүргэе. За баярлаа. Дундгой аймгийн дээрэн сумаас тэг 32 дугаар ангидаа одоо албаа авах гээд урилцсан ирсэн байна. Тэгээд сая 11 сард татагдсан уу тийм? 10 сард. 10 сард. Яа одоо улсын их баяр наадмаар одоо шорон морионод цаг залах болсон дээр маш их баяртай байна. За өөрийн чинь хувьд төрийн тугаа залах ёслол сонгогдоход мэдээж өөрийнх нь морь унах эрдэм чадал тий сонгогдсон баг. Тэгэхээр энэ дээр юу нь чухам нөлөөлөө гэж бодож байна. Бас яаж шалгаруулт нь яаж явагддгийг бас сонирхолтой байна л да. Одоо морь эмээлэх, морь хазаарлах, морьтой харьцаж байгаа соёл гэл. За. Тэгээ одоо хувийн алхаа гიშгэ тэдний сайн харна да. За сонгогдоод тэр баярт мэдээг сонсоод тэгээд бэлтгэл сургуультанд гарахад ер нь хэцүү байдаг юм байна. Өмнө нь бол мэдээж баяр наадмаар бид төрийн тугаа залж байгаа энэ бүх үйл ажиллагааг хардаг л байсан. Тэгээ өөрөө яг оролцохоор ер нь их хүнд ажил байна. Бидний хувьд бол тэгжэл бодоод байдаг. Бэлтгэл сургууль нь маш сайн хангагдах хэрэгтэй. Бүгд зэрэг хөдөлж нэгэн зэрэг нэг хүн шиг л болох хэрэгтэй. Тийм болохоор бэлтгэл сургуультай маш сайн хийж байгаа. Одоо бэлтгэлдээ тажиг тасаад сайхан болж байгаа. За морьтойгоо яаж танилцав, яаж дасав ер нь морин чамд амархан дассан уу? Морь гарахнаа дассан. Тий. Өмнө олон жил явцсан морь болохоор өөрснөө арга сурцсан. За морьныхоо бас тарга твэргийг яг тааруулахад малчтын хажуугаар өөрсдөө бас оролцдог та бүхэн. Өдөртөө одоо өглөө бариад өдөр бэлтгэл хийж байгаа услан. Тэгээд сайхан өвстэй газар л байгаараас тавина морь да. За тэгэхээр мэдүүгийн амьдралынх нь бас сайхан дурсамжтай зүйл болж штэ. Тэгээ нэг цэргийн хугацаанд алба хаахтаа одоо үндэснийх баяр наадамдаа ингэж гар бие оролцсон гэдэг бол их хүндэтгэлтэй бахархалтай зүйл баг та. Яг тэр 7 сарын 11-ний өглөө тэнд бол өөрийн хувьд бол гайхамшигтай мэдрэмж төрөх баг та тийм. Тэгэлгүй яхаа. Хоног таалал хүлээж гинөө. Тийм үчиг одоо маш их хүлээж байна тий. Морьтаа нь бол хотын дээр замдгаар явна гэхээр. Үгээр хэлчихээс. За магадгүй аав ээж нь орон нутгаас ирж үзэх болов яах бол? Үзэх үү тий. За тэгэхээр хүүгээрээ бол маш сайхан бахархах бах. За тэгээ мэдээж нутгийн олондоо болон Монголын ард түмэндээ бас баяр наадмын мэдчилгээ төвшүүлэх боломжийг олгож байна. За ингээд нийт дундгойчуудаа болон
Дундгой аймаг дэрэн сум 100 аав ээж ах эгч төрийн содондоо олон Монголынхоо нийт зан олонд баяр наадмын мэнд хүргье. За баярлалаа дүүгийнхээ албад амжилт хүсье. Тэгээ баяр наадмаар 11-ний одоо туг залах ёслолд одоо би өөрөө чинь олж харах гал тэнд бас наадал байж байгаа та. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За маш их баярлалаа. За тэгээ салгаар нүлээж байгаа хаа. Цайраад нашлахаа цагийн эсрэнд хонгор жиген бодно хэрүү цайрсан үе толгодыг халууцтай нэгэ ичидэн зодно хэрүү цайрсан 왜 터도디 하루스들이 내게 이치된 자더나 Зөвсөг төчний тэг 32 дугаар ангийн морьт салаан захирагч Ахмад Ганс Сэлэмтэй уулзаад байна. Тэгэхээр мэдээж төрийн туг залах ёслолд бол хамгийн туршлагатай нь бол таны хувьд баг. За өөрөө ер нь зөвсөг төчөнд хичнээн жил зүтгэж байна. За яг төрийн туг залах энэ ёслыг гардан бас өөрөө удирдах ажиллаад хэр хугацаа өнгөрөв. За баярлалаа. За би 2011 онд Солонгос сургуулийг төгссөн. Төрийн туг зэнгүүлэх ажиллагаанд одоо 2015 оноос эхлээд энэ жил одоо ингээд 4 дахь жилдээ төрийн тугчнаар болчихж байна. Энэ ер нь асар нэр хүндийн. За тэгэлгүй яг энэ бол хэр ургийн аав өвд олдох тийм аз завшаа биш бас тодорхой хэмжээгээр шилэгдэл сонгогдож явдаг дандаа бүгдээрээ л олон залуучууд энд бас сонгогдсон залуучууд байгаа. Та бүхний дотор тэр огших мэдрэмж байх хэрэгтэй. Тэрийг та нэг төсөөлж хэлээч. Яг анхны одоо юу гэдэг тийм ээ. Би бас 2015 онд төрийн тугчнаар анх эхлээд оролцож байхад одоо бид нар бол алдах хэрэггүй Монгол улсын одоо нүүр царай, зөвчний нүүр царай одоо төлөөлүүлж байгаа. Бид нар ямар ч тийм алдаа гарах хэрэггүй тийм болж байна. Анхны юм гэдэг бас бол нэлээд бас хүнд байсан. Эвгүй байсан. Гэхдээ бол яг л тугаан барайл одоо төрийн ордноос гарахаас өсөөлөл ер нь тэгэл бүгд л нөхөшлтэй байдалтай. Та бүхэн бол хариуцлагатай хандж байгаа. Гэхдээ цаана нэг зүйл төшөөд байгаа юм шиг санагддаг уу? Тэгэлгүй яг бидний хувьд ч гэсэн тодорхой хэмжээгээр байгаль цаг өөрөө ямар ч нөхцөлд бас угаасаа энэ үйл ажиллагаа явагддаг. Зөвхөн одоо биднийг биш одоо яг биднийг харж л байгаа л да Монголын төв зөвтгчнээ төлөөлөл ингэ хийж байгаа учраас би түрүүнд хэлсэн юм ямар ч алдах хэрэггүй алдаа гарах хэрэггүй учраас бид нар энэ болгоны төлөө морьтойгоо хүнтэйгээ юу гэдэг асар сайн бэлтгэл хийх шаардлага. Ярилцаж ойлголцдог юм уу? Яг ер нь манай монголчууд ерөнхийдөө яддаг шүү дээ. Морь малтайгаа энийг шин дасах нэтрийг яг бид нар бол одоо тоглоом шоглоомор гэх юм уу одоо өөрөөсөө уунжуун эдэлж байгаа морьтойгоо сайхан яар энийг шин дас ил майж одоо монгол морьдууд ч бас хэдий номхон ч гэсэн ямар авир зан гарахыг бид нар мэдэхгүй учраас байнга ил таалуулаад майжуулаад хойлж өгчих морьтойгоо үнтэйгээ бэлтгэл нэлээ асар их хийдэг. Энэ тугны маань жин чухам хэд байдгүй. Тэгээ энэ морь маань одоо нэлээд жин дааж авах гарах юм байна тий. За их туг маань ерөнхийдөө нэг 36 хил. Хөл тугнууд маань нэг 28 сэлтэй байдаг. Тэгээ одоо би төхөн өөртөө морин дээрээ мордно. Хүний нэг дунд чин нэг 75-аас тий. Дээрээс нь мордын
чимэг, эмээл, тоног, хазаар одоо ходрог хүмүүлдрэг эдгээр нийлээ нэг дор хаяжил нэг бараг нэг 150-60 хэл. Тэгэхээр бас морд маань бас нэлээ ачаал үрдэг байгаа. За үндэсний их баяр наадмаараа төв цэнгэлт хүрээлэнд та бүхнийг орж ирэхэд миний хувьд бол бас омогшдог бахархтгаас арай өөр зүйлээр та бүхнийг харах бах. Та бүхний яг энэ хүч хөдөлмөрийг дэрэгдээс нарсан учраас. За баярлалаа. Танай телевизэн хамт олон ч гэсэн би түүхнээ бэлтгэх сургуультаа ирж танилцсанд баярлалаа. Таны хувьд их тугчийн хувьд бол одоо бас яг бэлтгэлдээ орохыг хүлээгээд байж байгаа хэрэг тийм. За. Зочин. Ор. Ежон. Агар. Ордо. Энонос. Бидний ярилцлага төрийн ордны өмнөх талбайгаас үргэлжилж байна. Үнэхээр сэтгэл огшоосон сайхан мөчээлээ. Төрийн дуулалаа бид бол маш олон тохиолдолд сонсдог. Яг нэвтрүүлэгтээ зориулаад яг дэрэгдээс нэг сонсох үнэхээр гайхалтай байлаа. Энэ яг та бүхний одоо ажлын нэг их хэсэг бас яг ямар ёслол вэ? 2012 онд Монгол улсын засгийн газраас төрийн ордныг ард иргэдэд нээлттэй болгоё гэдэг үүднээс засгийн газрын тогтоол гараад ингээд төрийн ордон болон их эзэн Чингис хаандаа хүндэтгэл үзүүлж яах нь зүйтэй гэдэг үүднээс энэ яслын ажиллагааг 2012 оноос эхлээд нэм гаргуурт явуулж байгаа. Тэгээд энийг бол ард олон маш ихээр үздэг. Энд одоо манай их цагаан туг маань гарч ирдэг яг хаалган дээр ингээд бит хоёрыг төгсөж байгаадаа бас баяртай. За баярлалаа. Тэгэхээр
Баяр наадмын үйл ажиллагаанд зориулсан сонин нэвтрүүлгийн маань тусгай дугаарын хүрээнд бол танд хүсэлт тавьж хэд хэдэн газар очиж одоо ийм сайхан бичлэг түүх бичиж үлдээсэндээ бол бидний хувьд баяртай байна. Тэгээд нэг зүйл их анзаараглаа. Телевизэн бид нар бас тодорхой хэмжээнд цаг нартай тантай бас олон хоног цаг нар тохирч явхад цагийг гайхамшигтай барьж байна. Энэ бол магадгүй таны бас Бельги, Францад элчин сайдын яаманд ажиллаж байсан дипломат хүн. За дээрэс нь Японд сурж байсан одоо тэр зохион байгуулалт эдгээр нөлөөлсөн үү? Би бол энэ ёслолын ажиллагаа бол цаг баримтлах нь маш чухал. Энэ ер нь гадаад арга хэмжээ дипломат хүнд ч болон ерөнхийдөө хүн бол цагийг баримталж зарчимтай байх нь зүйтэй л гэж боддог. Тэгээд би энэ үднээсээ бол одоо ингээд төрийн ёслолын үйл ажиллагаа бүгдийн цагт нь эхлүүлэхийг боддог. Тий. Өөрөө ч бас ажилтнуудаа бас тийм шаардлага тавиад хамтарч ажилладаг юм аа. За тэгээ альва үйл ажиллагааны ард нь дандаа зохион байгуулалтан дээр байдаг хүн одоо өөрийнхөө энэ нэр хүндтэй албыг төлөөлж бидэнд цаг зав гарган энэ хүн нэвтрүүлгийг үзэгч түмэнд хүргэсэнд тань маш их баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Одоо тун удахгүй ажил нь эхлэх гэж байна те. Баяр наадмын ажил гэдэг бол та бүхний ажлын хамгийн чухал ажилчуудад баярлалаа. Зочин алтан гоёг Батэрдэн нар маань халуун илгэн нутаг гэж сайхан уран бүтээлийг та хоёртаа зориулан хүргэлээ. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. За Монгол түмний маань баяр наадмын төгсгөлд наадмаа өндөрлүүлж халуун илгэн нутгаа бүгдээрээ босод зогсоод илгэндээ гараа бариад сонсдог энэ сайхан дуу гуруулаа суугаад сонсдог жоохон ясалтай үгүй юу? Тийм зүйл байна уу? Наадмаар очиж зогсож сонсноо. За та бүхнийхээ ирснэх нэг зүйлийг бас зорин бодон асууж байна. За баяр наадмаар төрийн түвшээд маань ямар дээл хувцаар гоёх вэ гэдгийг ард түмэн их хардгаа. Ялангуяа төрийн тэргүүн одоо наадмын нээлтийг хэлэх гэж гарч ирэхтэй сонгож өмссөн дээл хувцсны өнгө, за сонгож зохицуулж өмссөн малгай тэргүүтнийг бас их сонжиж харж байгаа хэрэг биш байгаа. Түүнийг бас бэлэгдэж хардаг. Магадгүй учир агуулгыг их олон талаар тайлбарладаг. Үүнд төрийн ёслолын алба юу н оролцдоггүй. Дээл хувцсны өнгөний сонголт. За би түрүүчийн даргууч биш түүхийн ярьж. За тэгээ. Одооны дарга өнөөгийнхээ юм хэрэг байна. Тэгэхээр төрийн дээд чүлийн
хувцас сонор өмсгөл зүүсгэл бол ард олон түмэнд их сонин бас эмзэг тусдаг ийм зүйл байдаг. Бид гурван өндөрлөгээ хэлээ сурцсан байна. Энэ гурвынхаа хувцсыг одоо бид нар төрийн ёслолын албанаас хувцсныхын өнгө эдрийг сонгуулдаг л да, зохицлыг. Анх очир хэлэгчийн хувцсыг хийлгэх гэж бид бас их сандарч байсан л да. Би түүх ярьсан шүү дээ. Сонин байж магадгүй гэж бодож байна. Хувцсаа би очир гэдэг ярьж байна. Монгол улсын анхны ерөнхийлөгчийн хувцсыг урлуулахад бас тусгай баг гараад то ямар материалаар юугаар яаж хийх үгээд ингэж юу гэдэг. Гутал бүх юмыг хийлгэл одоо материал нь бас тэгэхэд ховор байлаа. Хятад руу материал тун явуулаад маргааш өглөө тангар өргөх гэж байдаг. Дээл бэлэн болцсон. Тэр дойдог гэдэг үлээ. За тэр бэлэн болоогүй. Байсан дээлийн чинь уг нь одоо Монгол хүмүүс чинь дээлийг хийгээд яг тэр хүн өмсөд таарлаагээд өмсөд гарахт нь хамгийн сүүлчийнхээ өчгийг хатгадаг тийм ээ. Тэр ёсоор нь дуусгах гэж байсан чинь бас энд одоо янз бүрийн засвар ороод ингээд арай дуусаагүй яг өмсөд үтсэн чинь бас жаахан засах юутай гараад тэгээд яг өглөө тангар гөрөхийн өмнө одоо бараг 30 минутын өмнө сүүлчийн өчгийг хатгуулж гэж хувцсыг хийлгэж байсан. Тэр үед бол Монгол төрийн тэргүүн үндэсний хувцастай байна гэсэн журамтай байсан. Монгол улсын шинэ үндэсний хуулийн их хувь дээр гарын үсэг зурж ардын их хурлын тамгыг дарлаа. Монгол улсын үндэсний хуулийн уг их энэ бол ой гэж бичсэний дор Монгол улсын ерөнхийлөгч Пүнсэлмаагийн очирват хэмээн гарын үсгээ зурснаар үндсэн хуулийн их баталгаа чиглэлээ. Тэгээ тэр хувцсыг үндэсний хувцс гэхээр бас шүүмжил гарч ил байсан да журам батлуулах явцад. Жишээлбэл за Монгол төрийн тэргүүн халах хүн байх юм бол халах дээлээ өмсөх юм байна. Хасаг хүн байвал яах юм гээд. Өөлд хүн байвал яах юм. Дарган хүн байвал яах юм гээд нөгөө хувцс гэдэг нь яг алиг тодтолтой. Алийг хэлж байгаа юм гэсэн бас л ийм яриа гараад маргаан гардаг. Тэгээд ерөөсөн Монгол үндэсний хувцс гэж тэгвэл халах дээлийг л байд. Хэлээд байгаамаа. Тэр үгээрээ бай гэдгээр зүтгэж байгаа л бид нар тийм хувцас хийлгэж байсан. Тэгэл араа хийж амжаал ингээл анхны хувцсыг хийж өмсгөж байсан. Тэр хувцас одоо улсын үндэсний музейд байж байгаа. За тэрний дараагаас бол өөрийнхөө материалаар хувцас хийх болсон. Тэгээд хүнд чинь ээлтэй өнгө, ээлтэй чулуу гэж байдаг. Тэрнийг бас судлуулах мэдэх хэрэгтэй байна. Тэрнийг судалж мэдүүлэх үүргийг бас төрийн ёслолын бид нар. Жишээлбэл Очирбат гэдэг хүн төдөн оны төдөн сарын төдөн тийм жилтэй тийм юутай ээлтэй чулуун тэр байна, ээлтэй өнгө нь энэ байна. Одоо энэ бол 50 гарцсан хүн тэгэхээр энэ насанд бол тэр өнгөнд тохирох гэж жишээл өнгөийг ингэ тохируулдаг. За багван ерөнхийлөгчийн дээлийг хийхэд бол өнгө тэр нь сонгогдсон чулууг нь сонгоод Бээжингээс авчруулах гээд явуулсан. Тэгээд дээл хийх материалаа сонгох гээд явахад яг тэр материал нь одоо бас тэр чинь төр талаас нь бид нар сонгоо. Тэр хүний ханилсан хань өөрийнх нь хагас гэдэг утгаараа тал хувийн гэдэг утгаараа тэр хүн юм чинь бас тэр талаас нь саналаа хэлдэг. Тэгээ ямар материалаар хийх үү гэдэг өнгийг нь үл зөвшөөрч байгаа. Ямар материалыг хийх үү гэдэг дээр бид нар ярилцж байгаа. Их л үнэтэй, эдлэгээтэй ийм материалаар хийгээд сургалаад байсан чинь гүрдөө ирэн бүчий гэж байсан. Тэр ирэн бүчийд л одоо 50 жилийн өмнө нэгсэн нэг үнэтэй торго байна гэж сонсоод тэгээд тэр торгыг очиж үзэж тэр торгыг авч бид дээлийн хэлж анхны тангараг өргөх гэдэг. Жишээлбэл ингээд хувцсыг бол ингэж янзтай. Сүүлд төмөр очир даргыг их хурлын дарга болоход би тэгэхэд гадаад яманд очсон байсан. Хувцсныхын талаар
яг өмссөн наадамд өмснийхэн дараа л шүүмжил одоо гарч ирсэн шүү дээ. Янз бүрийн одоо нэг хэллэгээр комментууд гарч ирсэн тайлбар. Тэгээд энэ дээр нь юу гэхээр долдоогийн алгааг өмслөө тий. Тэгээ зэрэг нэмхийн өмнө киноны долдоогийн алгааг өмссөн ямар төрлийн хүн гэж юм байт юм. Тэрнийг сонгосон тэр ийм байх ёстой гэж тэрнийг жишгийг гаргаж хэлсэн хүн бол доктор Усаатны зүй судлаач дулам гаргаж өгсөн юм байлээ. Тэгэхээр тэр бол буруу байгаагүй гэж би өгдөг эрдэмт хүмүүс ёслол тухайн үеийн ёслолын албаныхан гаргаж өгсөн. Өнөөдрийн хувьд бол за тэр өндөрлгүүд маань тийм зөвлөгөө авч гин үү та бүхнээс? Тийм ээ, бид юуны төрөнд одоо цагаан сараар жишээ нь тухайн жилийнх нь өндөрлгүүдийнхаа жилийн өнгөнийг асуугаад авлаа. Та бүхэнд ийм өмсүүд юм байна. Ийм дээлж өмсүүл зүйтэй гэдэг зөвлөгөө өгдөг. Зүгээр өнгөрсөн жилийн хувьд бол манай ерөнхийлөгч яг урд өдөр дангараг өргөсөн сунгуулж тэгээд таарсан. Тэгээд тухайн үедээ бас шинэ дээл хийж өмсөөгүй. Хүндэтгэлтэй ханддаг. Тэр бол бидний бол зөвлөгөө авт юм аа. За тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн эрхэм хүндтэй зочдоо маш их баярлалаа. Нэвтрүүлгээ жаргаад үзэгч түмэнд бас сайхан үг хэлээсэй гэж хүсэж байна. За бас хэлмээр юм бодогж явдаг юм байна л да. Төрийн ёслолын албыг байгуулж байхад төрийн ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаа нэг л жишгтэй нэг жаягаар явдаг байгаасаа хүндэтгэл нь хүндлэл болж ёсоор байгаасаа гэсэн бодлын үүднээс төрийн ёслолын алба өөрөөр хэлбэл нэгдсэн ёслол маягийн юм бий болгож энэ албыг байгуулсан. Тэгээд энэ алба бол энэ гурван өндөр дээд түвшинд үйлчлэх ёстой нэг л алба. Гэтэл зүгээр одоо сүүлийн үед ажиглаад байхад энэ гурван өндөр алба маань бас нэг жаягт орох, нэг ёсыг барих энэ ажиллагаа нь жаахан дутагдaltaй байна уу гэж миний хувьд одоо энэ албыг хасчихсан хүний хувьд жаахан тэгж харамсаж бодож байдаг. Тэгэхээр одоо ёслолын үйл ажиллагаа бол хөнгөн хялбар байх ёстой л гэж хямд байх ёстой, төсөр байх ёстой л гэж их олон хүн ярьдаг байсан. Гэтэл тэнд нэг юмыг л жаахан дутуу ойлгож анзаардаггүй байсан. Ёсон ёслол шиг үйл ажиллагаа нь хүндэтгэл хүндлэл шиг байгаасаа гэж хялбаршуулж байна, хөнгөвчилж байна гэд тэр хүндэтгэл энэ ёсыг үүс гэж болохгүй юм байна. Тэгэхээр төрийн ёс гэж яагаад бид өнөөдөр яриад байгаа юм бэ? Төрийн ёс гэдэг нь өөрөө ингэж байж идэг биш. Төрийн ёс бол тэр ёслол, тэр ёс хүндэтгэлд оролцож байгаа субъект төрөөс шалтгаалж байна. Тийм учраас энийг л нэг л жишг нэг л журмаар барьж явах нь зүйтэй юм гэж би төрийнхөө дээд төвшөнд одоо саналаа хийж байгаа юм. За ард түмэндээ хандаж хэлэхэд бол ард түмэн төрөө бас барьж байгаагийн нэг хэлбэр нь бол энэ ёслол хүндэтгэлийн үйл ажиллагаанд шүүмжлэлтэй хандаж тэрнийг сайн байгаасаа зөв байгаасаа гэж хандаж байгаа. Энэ санаа сэтгэл бол ард түмэн төрөө барьж байгаагийн бас нэг хэлбэр. Тэгэхээр энд уламжлалаа сайн мэдэж тэрнийг яаж залгамжуулах гэдэг ухаалгаар бодож одоо өнөөгийн нөхцөлд тохирсон энэ үнэтэй саналаа хэлж зөвлөж байх хэцүүтэй. Буруу талаас нь тайлбарлаж болно. Гэхдээ буруу болгож буруутгахын тулд биш, бурууг нь засахын тулд, сайжруулахын тулд энэ шүүмжлэлийн саналаа хэлж байгаарай гэж бодсон. Тэгээд сайхан баярлалаа гэж. За миний хувьд бол энэ төрийнхөө ёслолын үйл ажиллагааг бид тогтсон журмын дагуу төрийн ёслолын журам мөн түүнчлэн манай энэ өндөрлгүүд оролцож байгаа ёслолын ажиллагаа маань тодорхой хууль дүрмийн дотор зохион байгуулагдаж байгаа шүү гэдгийг ард түмэнд хэлмээр байна. За төрийн тусгай хамгаалтын тухай хуульч гэдэг юм уу. Тийм учраас энэ манай төрийн өндөрлгүүдийн оролцож байгаа арга хэмжээ зарим талаас хаалттай юм шиг болдог. Гэтэл бол энэ дүрм журам хуулийнхаа дагуу зохион байгуулж байгаа шүү бид. Тэгээ энэ зохион байгуулалтын арга хэмжээг мань хаяа хүндчиж ойлгож байгаарай гэж хүсмээр байна. Тэгээд ард түмэн сайхан надлаарай гэж. Одоо бидний хувьд өндөр дээд хэмжээнд зохион байгуулагдж байгаа та бүхний ёслолын ажиллагааг харж
омогшиж бахархах энэ сайхан ажлыг хийгүй, алдаа эндэгдэлгүй, ёсол төгөлдөр хийдэг та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээ Монгол төрийг төвшин сайхан харагдахад өөрсдийн хүч оюуныг зориулсан байгаа үе үеийн ёслолын албаны ажилтнуудад та бүхнээр дамжуулан одоо баяр наадмын мэнд хүргэе. Тэгээ та бүхэн бидэнд энэ сайхан боломжийг олгож төмөн олон доноос сонирхолтой, үн цэнтэй зүйлийг дэлгэн харуулсанд маш их баяртай байна. Тэгээд UBS телевизийн сайн нэвтрүүлгийн нэрийн бэлэг байдаг. Сайн нэртэй үзэг тэмдэглэлийн дэвтэр энэ дурсгалыг гартуулж байна. За баярлалаа. Энэ хүндэтгэлтэй эдий чинь мөргөж явах хэрэгтэй юм лаа. За. Мөн Монгол төрийн ёслолын албаны дарга өнөөдөр ажиллаж байгаа танд бас ажлын амжилт хүсье. Баярлалаа. За нэвтрүүлгээ жаргая.